нарыг үзсэн чинь сүүлийн үед нэг тийм Монгол үг яагаад хэлж чаддаг юм бэ? Би Оросд гайхаад байна. Бид нар ч юм болохоор аага өөрөө Оросд суудсан шүү дээ, тийм. Тэгсэн чинь тэ сайн нэг телевизэн нэвтрүүлэгчийг харсан уу? Бүр Монгол хэл нэг нэр хэлэх гэж бүр бацацэг гэдэг нэр өгсөн. Баттайдаг амар хэцүү нэр. Бүр хэлэх гэж бүр 2 минут ээ. Ой. Это баа. Ой, боже. Это бац, бац, бац. Ой, боже, господи. Бац. Ой, дай мне сил, боже мой. Ганц монгол үг хэлэх гэж бүр ачаагаа хэлчихэв үү, тийм. Орсууд бас нэг тийм юу, тийм. Орсууд нь хитрхи бас ингэ гадаад үг мөг их ингэ хэлчихсэн. Нөгөө хүч хэрэг соёлтой болохоор бас тэгдэг юм шиг байна, тийм. Альпаар хэлж чадахгүй болж мөн, тийм. Тэр нэг дэлхийд аяар хүлийн зөвшөөрөгдсөн нэг өгнөт биш тийм. Тэр тэргүүл англи аялахуугаар хэлдэг, тийм. Тэрийг альпаар бүр амар орс болгож хэлдэг, тийм. Секс гэдэг үг шүү дээ, жишээ, тийм. Тэнгүүд секс амар орс болгож хэлдэг. Мун таг секс, хочется секс, мучаю секс. Секс. Доктор Гэмбл шампунь таны үсийг протект хийм. Протект гэдэг үг нь тэгээд протект. Зүгээр англиар явж чадахгүй тэр баг орс хэл болгочтой юм зүгтэй. Тэгээд бас нэг тийм ялангуяа тийм усын бодлого байдаг юм шиг байна л да. Гэхдээ сүүлийн үед аягүй гой орон болсон юм шиг байлаа. Хүмүүс их байгаль нуур явж илээ. Би ойрд савчгүй байлаа. Тэгээд гэхдээ нөгөө дээр үед бас нэг дэрэмтэн баримтлаж жоох юм нэг рикетир стилийн тэ тиймэрхүү юм бас байдаг юм шиг. Цаа манай нэг найз орс яваад цочтуудад орсон юм байл л да. Тэгсэн чинь орон доороос нь уцсаж байгаа чинь чамд тусгаас ирэх хэрэгтэй юу гэсэн чинь манай найз гуугу тийм ах манай зариунлаа. Юу манай найз бүрэл тийм ариун гэх юм уу? Тэгээд гуугу тийм аав байх. Тэгээд яг өглөө тоцоо хийх гэж буусан чинь тусгаас ирэх гэж бичсэн байсан гэсэн. Мөнгө цөнгө нь орцсон. Өө яаж юм бөгш энэ чи одоо гэдгсэн чинь. Оо бид нар санал болгосон шүү дээ. Тийм өнгөрөө тэр зур санал болгонгуудаа үнэнд нь оруулчихдаг тийм. Би бас тэгээ ер нь яа тийм те Монгол төс нэг тийм яг тэр соёлоор нь ажилладаг нэг орс хэстэй. Яг орсын элчин яаж бод нэг гэж бодож байна. Яг борш гэж багш барьсаар тийм. Тэгээ орсод ингээ ороод ирэнгүүт нь тийм. Аа сраси тийм. Юу мэн цаад. Аа борш. Да, ест, борш. Хорошо. Do you want a хушур? Хушур? Нет, пока не хочется. Окей. Янгуутай яг төлөх болсон чинь хоёр хушур. Хушур то юу ч аав бич гэсэн чинь тийм. Well, we offered you. Тэ хэрүүл орох болох байлгүй дээ. Тэгвэл хэрэлдэхгүй бас бодоод байгаа шүү дээ чинь тийм. Ну, это как жизнь в Монголии. Вот я уж тебе говорю. Манай хэрүүл цац тийм. You have job? Yes, I have. You have salary? Yes, I have. Then you pay me. Тэгвэл механизм нь аюул тодорхой тийм ч мөнгөтэй бол надад мөнгө. Тэгэл ер нь тэгэл өчгий гэж бодоод байдсан шүү дээ. Хам. Орд та нар юг анзаарсан вэ? Энэ Орос Америк хоёрын хооронд амар тийм юм юу үсчин тий? Тийм одоо юу гэдэг юм? Тэшн. Нэг жоохон ингэ сүргөөцөлтөө тий ингээл Обама бүгд нэг би нэг ойлголцохгүй. Надаа яг энэ хоёр их гүрний ингээл хайлцаа гэрхаар яг миний ингээд нэг хууч найз хөтөлтөө. Хууч. Одоо ямар ч яг энэ хоёр орны ингээд сүргөөцөлтөө гэрхаар нэг ингээд ихтэй ихтэй хоёр хүний би нэг үүл ойлголцдаг. Үүл ойлголцсон амар төстөө тий. Яа гэхээр ингэдэг байхгүй ирчүүд ч яг хөтөөр их ихтэй хүнийг хайрлаад тэг ингээд энэ хүний аюулгүй байх нь бит хоёрын одоо энэ үерхлийн аюулгүй байдал миний ажил гэж боддог байхгүй тийм. Тэгэхээр аюул санаа зовдөг. Яг нэг ингээд контролдох гээд байгаа юм биш тийм. Тийм. Аа миний ажил мэд тараа залхаараа цааг ингээд тох Монгол хүмүүс чинь чи юу гэдэг юм бэ? Чи надаа give me some space. It's girls night. I don't have to call you. Тэг You don't control me. Нэг л их чи контролдох гэсэн нэг ийм хүмүүс. Америк яг адилхан. Яг хөтэ орс ингээд өөрийгөө хамгаалах гэдэг ингээд хитэн буужин зоосон юм биш үү? Тэгэл Америкийн хүн ойлгоод. Путин тайлбарлаж байгаа байхгүй. Би тэгтээ яг тэр Путиний тайлбарыг маа залуучууд бүгдээсээ гэж бодоод. Айгүй зүг тайлбарлаж байгаа байхгүй тийм.
Ну, послушайте, Обама. Я не хочу. А так, Америка. А его тут хочу. Я Путин. Я президент России. Да? Но это моя работа. To protect Russia. А его тут хочу. Тебе я вот это. Бинер цугур тебе, как кто-то отвечает, что мы. Ну, кто ли, это, ну, наш отношения. We need security. Ну, я твой бойфренд. Ну так, это моя работа. To protect наш интерес. Security. Хани, после мид позвони. Юрин, я ингэж нэг айгу ойлгомжтой тайлбарлаж хэрэгтэй юм шиг, тэ? Юрин, мама Монгол улс бас ингэж нэг олон улс сотроо яваад байгаа нэгэр өгөө. Би тэ хараад байгаа байхгүй. Осууд юу нэг яг монголчуудыг яг устрын хийж байгаа айгу дөрөөд юм шиг. Юу юм бол нэг ятлах юм тий. Игээд манай шинэ жилийн ерөнхийлөгч юм дэвшлэгэ бүх улсынхаас өөр заяа. Обама андраас өөр тэгсэн мөртлөө яг Путиний үгт яг ятлах байгаа хөөх. Тэ. Бүр яг ятлах. Тэр Путиний шинэ жилийн мэдээлэл бичдэг гарын 5 цагийн өмнө Монголын шинэ жилийг үзэж байгаа. Хучуулаа наачт юм аа шиг. Тэ. Их нөхтөө гэсэн чинь тэ. Дорогие друзья, яг үг үсэггүй хэлчихдэг надтай. Маа Монголын үргэсэд гарч ирэл өнгөрсөн жил бидний хувьд мэдээж баг зэргийн эдийн засгийн хөндрөлүүд байсан гэсэн чинь бүгд энэ. Но в прошлом году у нас, конечно, есть мало экономических проблем. Бүгд ятлах юм шигтэй. Тэгээд төгсгөл нь бүтэлтэй. За ингээд та бүхэндээ амжилт хүтээл. Желаю вам успехов и счастья с Новым годом. Так, это табханде. Вот такой рекшинчилер битный раз том шоу хихвах. Ирсен байлла. Спасибо.